Хэрвээ би T-Rex жанр гэхин тоглоом дээр өгөх юм бол энэ бичлэг дуусна. Гой чаленж байна. Эхэлцгээе. Тэгээ би бол нэл T-Rex-ийн тоглоомын бичлэг хийнэ гэж ерөөсө бодоогүй явж л тэгээд энийг болохоор хүмүүс бүх интернет гүрчэнд ямарч үед ямарч зөвөл дээр одоо ингэ тоглож болдог тоглоом байгаа. Тэгээд яг одоо бид хэрвээ энэ дээр өгөх юм бол энэ бичлэг дуусна. 200 наав чадлаа. Yes man. Easy boy. Тэгээ би та нарт нэг гой түүх ярьж өгье л да. Тэгээд ерхэт бол дараагийн эпизод би ер нь аим хурдлч юм. Яа гэх юм бол флаш тоглоом монгол юм ингээл ер нь л гой тоглоно.